өмнө төргийн үүсгчтэй хөндөгсөд өв хэлж байна. Өнгөрсөн оны 9 дуусар сард ашиглалтанд орох байсан Ярамгийн явган хүний гүүрэн гарцтай ажил одоо ч дуусаагүй байна. Хүн зорчиход бэлэн болсон гэжсэн гүүрэн тус тогтож шатны гişгүүрүүд эвдэрэн залгаа эсгүүдэр нь тусаал гоочжээ. За гүудцтгагч байгууллага зэрэгэлдэх баярны бохир хоолоо задарснаас гүүр эвдэрсэн тул засварлаж байгаа хэлж байлаа. Харин энэ мэт удаашралтай төслүүдэд нийсэлээс боривтой арга хэмжээ аваагүй байна. За тос бид хөө ярмагийн нөхөн гарцтай хөлдсч яриад байна. За энэ нөхөн гарцтай ижлег бол өнгөрсөн 7 сард хөлдүүлсэн. За ингэдэд 2 сарын хугацаанд буюу одоо 9 сар ажилтанд орлоо гэсэн боловч жилийн хугацаа өнгөрч байна. За гисийдэж барилгын ажил дуусаагүй байхад хийсэн ажлууд нь эхнээсээ өдрөт экэлсэн байна. За жишээ нь хэрэгт одоо нявга ууны шат одоо ингэдэд бэлтан хураад ингэдэд ойцсан байна. Инээлчтэй одоо энэ нээлт хөлдсөж байгаа бүхэн байгаalt ойлцол тухайддаа ажилтанд орсноо үүн дээр ямар хөлдсөн үйлдэл хийх хэрэгтэй вэ гэдэг нь байна. Гүүр хохтан даашигтанд ороагүйгээс болж хоёр хөд авто машины осолд орж нэг хөд гүрэл өнөж бэрцсэн. Гүнүм молын яг энэ хэсэгт явган хүний гарцмоотой болохоор гарцхвыг газар зам хөндлөн гарах хэрэг болтгоо. Энэ нь орсын суучтад хамгийн их хэрсэлт дагуулж байгааг хэлж байлаа. Аймаар <coughs> ачаалт энэ чийшэ нөгөө цаашаа гарах гэж хэцүү. Хөдөлдөл бүр хэцүү шті энэ ойрхон сургууль доро гарч ороход цаас ороод ус мос хоочоо тэгээд тэрийг яанцлаадаг шиг эсэ. Янашланд орчин зүгэр гарц орцгоо болохоор энэ хавар явахдаа хэр хүндэрлээ. Түүхтээ бидний шиг ийм хөвшин майзгийн орчин бүр хүндэж шээ. Хоёр тэрбум төгрөгийн төсөвтэй тэрхгүйг бүрэн барь dataSource байхад эвдэрч ихлээд байгааг туулын гүр талаа компаний зүгээс энхүү тайлбарлаж байна. Энэ зам эвдэрсэн ус гарснаа болохоор одоо энэ төлт нэг нэг бохирын шугам байгаа. Тэр сая 2 сар задраад тэгээд энэ хавиа угаагаад тийм тэгээд ийм нөхцөл төрсөе. Цемент нөгөө нэг хөлдөөд тэгээд тэрнээс болоод одоо ингэ яхан ховхород тэгэд бас хүүхдүүд энэ хавийн хүүхдүүд ингээ дуугатан орж ирээд байгаа болохоор бүр эннэс ингээд идэх хүсэл нөхсөл нүрдээд байгаа хэвчээ. Ада энэ энэ ажилла бид 5 сарын 10 гэхэд үрийг дуусгах төлөвлөгөөтэй байгаа. Гүүрийн ажил удааширсан шалтгаан нь гадна басаадны шилийг урд хөшөөс цахаалсан боломж эхэлгээдийн асуудлаас болж 4 сар орчим хүлэгдсэн. Мөн өнгөрсөн жил эрт хөлтөрсөн учраас 10 градусын доолоо хийх залттай Зарим ажлыг нь хойшлуулсан зэргээс олжээ. Нийслэлээс Derk компанид ажиллаа, төрөвчлөхийг гүур болгосон гэдгийг хэллээ. Удаашрултаас үүдэлэн онцлох гэж ярих юм бол одоо төвжлэлтийг буурах төсөл авах хэмжээний үрэнд бол нийтдээ өнгөрсөн жил 11 төслөр авах хэмжээ хүрсэн, энэ жил 7-11 хүчээ хийж байгаа. Ганц нэг цоохон төслүүд байна. Тэр нь бол янз янзын жишэлтгэнтэй замийн шохомжлжсэн сулж байгаа, замийн одоо газарчлалтай асуудалш шалтгалж байгаа хэмтэлээ. Нийслэлд үүнтэй адилхан хугацаанд ажиглалтанд ороогүй жил дамжин хэрэгжиж байгаа. 13 төсөл байна. Үүний 11 нь газар чөлөөлөлтөс болсон бол 2 нь шугам сүлжээний асуудлаас болж хүлээгдэж байгааг алтныхан хэллээ. амдэрлийн чанарт зөвгөр нөлөөлж иргэн бүрийн толгойн өвчин болсон нэг асуудал бол авт цамийн төвчрэлэд байгаа. За нэг тулгамцсан асуудал гэж олон жил ярьсаар дорвитой шийдэлд хүрч чаддаг уу угшсан энэ асуудлыг төсвийн мөнгийг үргү үесэгдэг нэг шалтгаанч гэж хэлж байна. Тэгвэл төвчрэлийг бууруулахар ивлүүлсэн дүүжин тээврийн ажил ямар шатанд явж байгааг бид хөндөн сурулж альсан юм а. Түгжирэл бууруулахар гаргасан шийдвэр бүр халинх шатанда очиод билэгдიშгүй даалгар болж төгжигдэж орхидгоо. Тухайлбал 2019 онд түгжрлийг бууруулах ээлжийн шийдлийг дүүжин тээр гэж нэрлсэн. Аль хэдийн 2021 онд ашиглалтанд орох байсан Тэнгэрийн зам, Уугийн said, Дарга нарын гар томцор ажил хэрэг болтолгүй 4 жилийн нөр үсэтэй байна. Дүүжин тээрлэг нь цаг алгаан галт хэрэглэгэн дээгүүр явдаг хэр зөв алээч хийхгүй л ярьсаар байгаа л одоо үүд ид боллоо. Санаачлал байхгүй, сэтгэл байхгүй. Улган тээр ч юм уу эсвэл атин автэврэ илүү зөвлөл дээр хаа л гэж бодож байна. Яан дүрийн одоо дүүжин гүүр гэж том том төсөөл хэрэгжүүлчих их хоорон. Тэр дүүжин одоо тээвэр гэдэг юм бол тэрэнд бол ямар ч юу яахгүй хацчих гээ. Тэр билихгүй. Надад бас санагдахгүй. Эхний ээлжинд хар 20-оос ямар нөх хүртэл 4.2 км дүүжин тэврийн зам байгуулсан. Хэрвэв ажил хэрэг болж чадвал 2 цаг төвжирч хүрдэг газрыг 11 минут туулна. Бүтэн байгуулалтын ажлыг энэ амар ивлүүлээд эх оны 4-р үеэр үйлчлэлтд оруулалтна гэж тайлбарлалаа. Газар чөлөөлөлтөөс ихсүүлээд тэгээд ерөнхийдөө зорчилтын тоо энэ төр их тооцоолол, эхний цагийн хувьд бол нэлээд хүндрэлтэй гэж тооцоол гарсан байгаа. Тэгэхээр бол тэр газрын хувьд бол одоо дахин судалгаа болов хийгдэж таарна. Аа мөн бусад байршлуудын хувьд бол бас дахин судалгаа хийгдэнэ. Ялангуяа бол ус олон боловчд хөлбраас сонгожвэй энэ обьектийн маршрутын чиглэл нь бол гарахдаа штэ. Utilize le transport à câble. Дүүжин тээриг дэлхийн томоохон хотууд нийтийн тээртээ нэвтрүүлээд 20 гаруй жил болжээ. Дүүжин тээр гэдэг нь бие даасан систем. Автосамын түвжрэлээс огт хамааралгүй агаараар явдаг. Хурдан хурдтай хүм бүр ажиллах боломжтойгоор онцлого. Барьж байгуулахад богино хугацаа шаардлана. Өртөг багатай ийм систем юм. Бид Улаанбаатар хотод энэ төслийг амжилттай хэрэгжүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Иргэд өдөрт дунджаар 2.5 цагийн жилд 35 өдрийг зам дээр твөгжирч өнгөрүүлж байна. Яг ингэж нэг асуудлаа тагчих давтаж ярсаар өнгөрсөн 10 жилд твөгжрлээс үүдэлтэй алдагдлыг 11 их най төгрөгт хүргээд байна. Твөгжрлэд ярж бохимдсон иргэдийн хаамийг таглаж метро, усан зам дүүжнгүүр зэрэг үлгэр домөгш шийдэл гаргаж тавьдаг. Дараг сайд нарын мөрөдл болсон энэ шийдлүүд нь цаасан дээр шаардлаж үлдээд төсвийн мөнгөг үргөө хийсгэх шалтгаан болсоор баг. Өдөр бүр өсн нэмэгдэж байгаа иргэдийн хэрэгцээг хангах бодтой сөрүүлчлээ. Эрчим хүчний салбар өнгөрсөн 70 гаруй тэрбум төгрөгийн алдагдал хүлээжээ. Импортын цахилгаан эрчим хүчний жилдээ 400 гаруй тэрбум төгрөг зарцуулж, орой 18 цагаас хойш станцууд нь улаан гэрлээр ажиллаж байгаа манай эрчим хүчний салбарт шин технологи игүүсвэр шаардлагатай байгааг салбарынхаа хэлж байлаа мөрөн 5 дахь цэклэг станц тэргуутээр эрчим хүчний төслүүдийг барьж боогоох, техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулж батлуулах. Тэрч бүхэл тууц сайжлах хэсглээ хийсэн байдал бодитоор хэрэгжин чадаагүй төсөл олон байна. Сүүлийн 30 жилд 3-аас 4 томоохон цэклэг станц барьж боогоох боломж олдсон манай улсын хувьд бодит амжилт дээр хэрэгжих шаталгүй, улс төрчтө энэ амлалтын байвалж зур төслөөс хэтрээгүй хід хідэн чухал төсөл байсаар байна. 5 дахь цэклэг станцын бүтээн байгуулалтын ажлыг энэ оны 7 дугаар сард эхлүүлэхээ хоёр тал амллалаа. Эхлэл төсөглөн хэзээ хэрэгжих нь мэддэггүй юм олон төслийг энэ мэдцүүлэлээр засгийн газар хурдан шийдвэрлэх болно. Тa түрүүн өгүүлүндээ хэлсэн. Энэ төслийг явуулахгүй байх сонирхол байна гэж. Бага байга. Тим өчигөөс л 23 жил зогссон идэл лээ. Тавтын толгойн цахилгаан станц зөвхөн аюулгүй байдлагыг ханхасаа гадна цаашдаа одоо энэ говийн бүсийн өснө нэмгэж хэрэгцээ сагаан совр гон бусад энэ орд газруудын ашиглалтыг бас одоо ашиглагдлуух хамгийн одоо стратегийн чухал ашиглалттай юм цаглах станц аа юм. Монгол Эхлэлсэн Мега төсөл тэзүү батлагцсан ажил эрх бол ч хадаагүй тохиолдол, дээрх чигээр дуусахгүй. Уур амьсгалын өөрчлөлт, ногоон эдийн засгийн шилжилттэй холбоотой хөрөн нөөцнөөс татгалзаж, энэ зүгт хөрөнгө оруулах шийдвэрээ томоонх эдийн засгт зөксөгдөнө. Үүнээс шалтгаалаад 10 орчим жил яршж байгаа өмнөний бүсийг эрчим хүчээр хангах 5 толгой дулааны станц гацсан юм а. Гисэн ч манай улсын хувьд эрчим хүчний нэн чухал төслөө ажиллтанд оруулахар 3 дахь тендерг зарлаад байна. Монгол цар салх нүүрснэс гадна манай улсын хувьд шин тотомд админ цаглага станц их судалж байгааг салбарын сайд нь мэдээллээ. Админ цаглага станц бол Монгол улсын хувьд шин шидвээ. Нилийн нохстой судалх хөстө. Бэрчмжл судалгааны урайлэг бол судал танилцуулах гэсэн ба. Тэгэхээр админ цаглага станц энэ Францын хэрэглэгч Монгол улстай ажиллах юм одоо урчсан мэдээлбэ. Энэ талбар бол засгийн газар бид нар бол энэ үед бол тодорхой хэмжээний мэдээлүүд ярих баг. Гэхдээ одоо ямар нэгэн байдлаар үрдүн гараагүй юм гэнэ олон нийтэд тэг нэг нэг гаргаад задалх нь ёс зүйн асуудал болдог. Ирчим хүчний их хүүсүрийн дутагдлаас үүдшир шинэ хүүсөр юу юунаас чухал гэж салбарын хэллээ. Эдийн засгийн суурь нь ажилд төрчлөлтэй талхан болтог учраас ирчим хүч дулааны асуудлаар шийдэх нь манай улсын хувьд нэн чухал асуудал юм. Ингэхдээ нар сал их нүүрс атом гэд байж болох их ус үрийг судлахаас гадна зарцуулт тал дээр бодит судалгаа шаардлагатай байгааг шинжээч тэллээ. Бидний ширэг оо нийлүүлэлтийн тал дээр одоо юу гэдэг хийгийн гол усан цикл энэ юм тиймнүүд ингээд нөгөө мега төсөл гэдгээр ингээд яваад байгаа. Гэхдээ энэ бол туу. Бид төр эрэлтийн тал дээр арг хинжээж ингээд энэ хоёрын нийлүүлс эрчим хүчний эрэлт нийлүүлтийг аль алиныг нь хүндсэн бодлого явуулахгүй бол Монгол улс яг л байдгаараа тэр эрчим хүчний ямар секторт байсан тэгээл нэг гаднаас хэрэгцээ хангах чадахгүй. Өнөөдөр эрчим хүч болон уулуурхай банк санхүүгийн салбарыг дамсан өөрөө сүлжээ үүсч, салбар өнгөрсөнд 75.8 тэрбум төгрөгийн алдагдал хүлээгдэвэнө. Их хөсөүрийн дутагдлалд орсон эрчим хүчний салбар гал алтахад ойрхон болсон учраас хүлээгдэж байгаа нийшин төслүүдэд ашигланд орох шаардлага байгааг шинжээч тэллээ. Дорного аймагт баригдаж байгаа газрийн тос боловсруулах үйлдвэр ашиглалтанд орох мөч ойртсоор байна. Өнөөдөр дагалдах технологийн байгууллагууд болон газрийн тос дамжуулах хоолойг барих усралтын ажлыг ивлүүлжээ. Хоёр багц ажлын төрхийг үзтгэвчээр энтхгийн компани ажиллах бол газрийн тос дамжуулах хоолойг барих ажлын төрхийг үзтгэвчээр бүгднайрамдгтээ дардулсан төрийн өмчит компани ажиллахаар тус тус шалгараад байгаа юм а. Газрын тас боловсруулах үйлдвэрийг бүрэн ажилтанд оруулхад нийтдээ 4 багц ажлы хийж гүйцэтгсэн байхстай, ихнийх багц ажлыг хийгээд байгаа бол өнөөдрөөс 2 дахь багц ажил хэлж байна. Тодруулбал, үйлдвэрийн 2 дугаар багц ажлын хүрээнд атмосфер ба вакуум нэрлэгийн байгууламж, хансан хий ялгах үндсэн технологийн болон бусад дагалдах туслах төрлийн түүний дотор 49 агуулах саврезвар, бүтэцт хүн ачих буулгах вагоон, автоската зэрэг байгууламжууд баригдана. Харин 3 дугаар багц ажилд үйлдвэрийг захилхаан дулан уураар хангах 35 мегаватт 30 чадалтай дулааны цахилгаан станцыг барих юм. За өнөөдөр эхэлж байгаа гурван төрлийн ажил бол өөрөөр хэлэх гээд хугацаатай. Төвгт тас дамжуулах хоолой 26 сарын одоо өргөжөх хугацаатай. Хоёрдугаар багц ажил 32 сар, гурвандугаар багц ажил 28 сарын одоо юм хугацаатай гэрээнд үүдэх. Энэ одоо манай ажил ялангуяа үйлдвэрийн одоо энэ барилга байгууламжийн бүхий л ажлыг бүгд нэрхэнг хүлээх <coughs> улсын төрийн өмчт инженерийнд яа гэж компани бол Бүгдийг хянаж удирдэж зург төслөөс нь барилгын байгууламжийг дуусгахын хэрэгцээ хянаж явагдаг. Манай компанитай хамтэрч энэ үеийн ажиллагааг бол явуулдаг. Тэгэхээр бид н цахилгаан станцыг бол 25 онд баривч дуусна. Гэрээ байгууснаас хойш инженерчлэл дэд бүтцийн ажлыг гүйцэтгэж байна. Бид өнгөрсөн онд өөрөстэй ажил шаарлахтай 44 ширхэг машин механизм тоног төхөөрөмжийг захиалсан байна. Одоо тодорхой хэмжээний зээлийн хилэлцээр хийж байна. Манай груп 20 тэрбум бүрдлэх Америк долароор хэмжигдэх хэмжээний хөрөнгөттэй энэ төслийн дэд бүтцийн салбарын томоохон төлөөлөл юм. Бид дэлхийн 20 гаруй орондоо олон төсөл хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлээд байна. Үйлдвэрийн түүхийн дээр тасралтгүй хангах 530 км газрын тос дамжуулах хоолой Дорнод аймгийн Матат сум дахь газрын тосны 19-р талбайгаас Алтанширэй сум дахь үйлдвэрийн талбай хүртэл үргэлжлүүлнэ. Дамжуулах хоолой нь газрийн гүнд байрлах бөгөөд манай улсын хувьд газрын тосыг холд замд тээвэрлэх анхны магистрал шугам хоолой болох юм. Булгарч байгаа асууддын хүнд гэвэл Монгол улсын засгийн газараас гүйлгэж компанийг гэрээ төсөвсөн тоног төхөөрөмжийг хэлээр оруулж ирэхэд гайлын хөнгөлөлт чөлөөлөлт олгож байх ёстой. Дотоодын хөдлөлтөн авлт хийхэд нэмэгдсэн өртгийн албан татварын хөнгөлөлтөнд хамруулах зэрэг асуудлыд анхаарлаа хандуулж шийдвэрлж өгнө гэдэгт найдаж байна. Хоёрдугаар шатны бүхий эхний шатны ажлууд дээр бол тусланг гүйлсгчүүдийг авна гэдэг юм одоо Аа мэдээлэлээ сайн өгч байна. Аа үйлдвэрийн 3 4 дугаар шат буюу энэ одоо нарийн тохируулгын ажил төрөл бол жинхэнэ одоо мэрэгжлийн компанийн ажиллах юм байна гэж ийм ойлголт толууллаа. Ондрийн байдлаар дөрөвдүгээр багц ажлын лиценцтэй технологийн байгууламжуудын инженерчлэл, худалдан авалт, барилга өксөрлөлтэй ажлын ерөнхий гүйцэтгэхийг шалгуулах тендер дуудаад байна. Одоо шалгарсан компантыг гэрээ байгуулах бэлтгэл ажил хангаж байна. Эдгээр нь бүгд нарийн мэдлэг туурчлах шаардсан өргөн цар хүрээтэй ажлууд учраас Итгэг, Хятад, Итали, Франц, Герман, Америкийн нэгдсэн улс, Нидерланд, Испан, Канаад зэрэг 9 улсын олон зуун мэрэгчлтнүүд оюун ухаанаа дайчилсан ажиллаж байгаа юм а. Монгол орны цэвэр усны нөөцийн 74 хувийг дангаараа бүрдүүлдэг Хөвсгөл нуурын цогцлбар газар та 37.9 км зам энэ онд ашиглалтанд орноо. Жил ирэх бүрт Хөвсгөл нуурыг зөрөх автомашинтэй жуулчдын тоо нэмэгцсээр нуурын цэнгэг усны мандалд тоос тоосонцор бууж нуурын ус замгатаж чулуун өнгөртөж хэлсэн. Тиймээс дэлхийн цэвэр усны нөөцийг хамгаалах, ажилжуулах хөгжүүлэх зорилготой хатуу учлттай зам ашиглалтанд орсноор тоосжилт дөрвөөс долоо дахин буурах юм байна. Өнгөрсөн жил гэхэд Хөвсгөл нуурыг 120 сая гарэжуулжин зөрөө ирсэн. Жилэрх тосомжуулчд ирснимэгдэж байгаатай холбогдуулан нуурын бохорддол ирснимэгдэж байгааг шинжээчэд анхааруулсан. Тимээс хатглаас тойлогт хүртлэх 37.9 км хатуурчлалтав автозамын бүтээн байгуулалтыг ийлүүлж өнөөдрийн байдлаар 70%-аа хөвтө үргэлжилж байна. Хоймор нутагт цэвдэгтэй очир автозамын зарим хэсэгт геонихмил олон геоторлог хязгаарлагч ашиглаж байгааг гэлээ. Жанхан давааны трастер мөн ашихаа цаа чиглэлийн трастер гэдээ хоёр чиглэлээр зам барилгын ажил явагдаж байгаагийн 5.5 км ашиглах чиглэлийн хэсэг дээр геодорлог хэсгаарлагч гео нэхмэл материалуудыг ашиглаж байгаа. Цэвдгийн нөлөөлөс болж ямар нэгэн чанарын одоо гологдол гарах асуудлыг нэгдүгээр шийдэж байгаа. Хоёр дахь нь зам барилгын ажлын явагцсны улмаас тэр цэвдгийн доктортой байдал сөрөг нөлөөл үзүүлэх тэр нөлөөллийг бууруулж байгаа гэсэн юм. 370 гийн ажил бол 75% таавьж зам хаан давааныха яг энэ хэсгээр бол оо харьган ухчилттай буюу одоо манайхны хамгийн сайнэдгээр нэг нэг төрөлхийн давааны хэсэг шиг харьган ухчилттайгаар байх юм тэгээд цааталтаа бол хилсэн зогцолтой буюу хилсэн хамгаалттай одоо ямар нэг авар ослох болоход тодорхой хэмжээнд яваод зогсох буюу эсн торомз гэж ярьдэжтэй тим байгаараа амл хийдэж байгаа уусурж ирж байгаа хэсгүүд дэрэн бол одоо шүүрүүлэх зарим хэсгүүд дээр нь тавьж дээ зарим хэсгүүд дээр нь бол давуулах тал нуу буюу бетон ухчилттайгаар явагдаж байгаа Мөн долоон байршилд автозамын цогц байгуулахын зэрэгцээ Хөвсгөл нуурын байгалийн цогцлбор газар та хоёр чиглэлд явган болон морин аяллийн жим тогт чуулах юм байна. Инснээр хомөр нутгийн ажилжуучлыг хөвжүүлэхэд чухал ач холбогдолтой. Нуурын дэрэктөх буюу энэ замаас <coughs> үүсэн тоосжилт бол морыг их хэмжээгээр бохиртуулах тооцоо судалгаа гарсан талбадаар доктортой ажилжууслахын төслийн хүрээнд бид нэр замыг бол залшиг хатуучлалтаа зан болгох х ство гэдэг энэ шаардлагыг тавьж тухайн төсөл хөтөлбөрийг бол хэрэгжүүлж эхэлсэн. Шороон замыг асфальт одоо хатуучлалтаа зам болгосноор нуураа бид нар нэгталттай хамгаалж байгаа юм хөртлөс. А нөгөө талтаа болвол зам дагуу байрлж байгаа ажил журамчлалын баацууд боيو гадны одоо жуулчдын хүлээж авах гондрол брэхшээр уучддаг. Тэр утгагаар ойлголгороо айл алталтаа болвол энэ Тухайн төсөл хөтөлбөр бол ажил журамчлалыг хөчөөлөх үүдээр төвтөлтэй альжижлэх үрэнд хэрэгжиж байгаа юм төсөл. Ази анги хөгжлийн банкны 19 сая амрикт долларын хөнгөлттэй зээлээр нуур орчмын бүсээ ажил журамчлалын жишгийн бүс болгон хөгжүүлэхэр энэ хөдөлсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Байгалийн эрсдэл уурын амсгал тохироолон хатуу училттай автзамын стандартад нийцүүлэх хийж байгаа учир ямар нэгэн гэмтэл гарахгүй 3 жилийн баталгаагаар тухайн автзамын компаниас гаргаж байгаагч энэ үеэр онцолж байна. Монгол улсын иргэнд газар өмчлүүлэх тухай хууль хэрэгжээ 20 жил болж байна. За энэ хугацаанд манай улсын нийт хүн амын 20% л газара өмчлүүлж авчээ. Харин отогийн байдлаар нийслэл болоо зарим орон нутгийн суурьшлын бүсэд өмчлүүлэх газрын нөөц хөрэлцэхгүй болжээ. Энэ асуудлыг шийдхихийн тулд газар зохион байгуулалтыг бүрхүүлгөө хийх шаардлагатай байгааг салдыхаа хэлж байлаа. 2003 оноос хаш нийтлэлд 207000 гаруй иргэнд буюу нийслэлийн хүн амын 22 хувинд нь газэр өмчлүүлжээ. Статистикаас харахад 2015 он хамгийн олон буюу 47000 гаруй иргэнд газар олгсон байна. Харин 2016 оноос хойш энэ тоо буурч жилдээ 1800-аас 7000 гаруй иргэнд газар өмчлүүлжээ. Газар олголтын тоо ингэж буурсан шалтгаан нь газрын нөөцгүй болж байгаатай холбоотойг тайлбарлаж байна бодлогын түвшинд ярихгүй л энэ маань өөрөө шууд олголт гэдэг байтлаар бас бид өнөөдөр ягч болох гэж байгаа. Нийслэлийн газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөг яг одоо 22 23 онд боловсруулад ингээд энэ ерөнхий төлөвлөгөөнийха хүрээнд боيو одоо бодлогын хамгийн том баримтчгийн ха дагуучгийг хандлагаа тагаад чааш яхавэ гэдэг л зүйл яригт Орон нутгуудад ч энэ асуудал тулгарсан. Тэмээс зарим аймаг сөржлийн бүсүүдэд тэлэх бодлого барьж эхэлжээ. Гэхдээ хамгийн гол нь тухайн шин бүсүүдэд инженер шугам сүлжээний дэд бүтцээ хөгжүүлэх шаардлагатай юм а. Тэр Аранга аймгийн одоо дайр өнгөрч байгаа улсын чанартай зам дагуу 14 байршил бидэр өнцлөхөөр ингээ оруулж ирж байгаа. Эм дээр одоо шинээр суурьшл ус боломжтой газар ийгээр судалгаа хийж байгаа. Сумдын газар нутгаас нөгөө суурийн газарт шилжүүлэх маягаар энэ асуудал шилжүүлж болох юма гэж ингээ үзэж байгаа. Тэндээс биш өнөөдрийн байдлаар бол Амгийн төп цорын газар чижигнүүд одоо газар олголт хийх юм унехэр одоо боломж таарахан байна. Удахгүй энэ их хуралд газрын тухай багц суул өргөн барина. Газар өмчлүүлэх тухай хуйлд хэд хэд өөрчлөлт орулсан. Жишээлбэл одоогийн хуйлаар Иргэн бүр 0.7-оос 0.5 га газар өмчлөх хэрэгтэй. Харин шинэ хуйлд 18 нас хүрэхтэн газар өмчлүүлэхээр товсож. Мөн газар өмчлөхдөө инженер дэд бүцийн асуудлыг шийдсэний дараа олгох тог болохоор зохицуулт хийжээ. Улаанбаатар хотыг тойрсон айгүй их олон дугуй заоцсан баг. Хөндлөлтсөн газруудыг хүн иргэд очиж дг туу тендер. Яагаад гэвэл тоог байхгүй, ус байхгүй, заа сургууль цэцэрлэг байхгүй тийм ээ. Тэгэхээр тэр дид үцүүдийг бий болгосон тохиолдолд дараагийн шатанд газар хөдлөлтөө гэдэг ийм том оо хуйл дээр өөрчлөлтүүд орж байгаа. Улсын хэмжээнд 681 сая иргэн газар өнгölt 20% тав. Нийслэлийн бүсэд хуамийн хэт төвлөрөл үүсэж байгаагаас газар олголт удааширж байна. Тэмээс хотын төвлөрлийг хөдөө рүү чиглүүлэх шаардлагатайгч салбарынхан хүндэж байна. Ирэх үечлээ хүндөх сэдийн хүрээнд бүтээн байгуулалтын дэд бүтцийн асуудлыг хөндөн сурулжллаа.